Мөн тус аймагт хэрэгжиж байгаа зүүн Баян ханг чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын газар шорооны ажил 95% явж байна. 226 км төмөр замыг ирэх 10 дугаар сард ашиглалтанд оруулах юм. За ингэснээр хилээр экспорт хийх чадамж 2-3 дахин нэмэгдэх юм аа. Зүүн Баян ханг чиглэлд 226 км төмөр замыг концессор байруулах шийдвэрийг за энэ оны 2 дугаар сарын 23-ны өдөр засгийн газраас гаргаж төмөр замын бүтээн байгуулалтын ажил өнгөрсөн 3 дугаар сард эхэлсэн. За тэгвэл өнөөдөр төмөр замын бүтээн байгуулалтын газар шарааны ажил нь 95% гүйцэтгэлтэй байна. Ирэх 10 дугаар сард ашиглалтанд бүрэн хүлээлгэн өгөхөөр төлөвлөж байна. За ингэснээр ханг бомбод нь 2 дахь замын үүд болж үсэн нэмэгдэх ажиар гэлтийн 50 орчим нь энэ чиглэлээр явуулах юм а. Өөрөөр хэлбэл цаашдаа экспорт импорт зогсох юм а. Энэ зүүн Баян ханг чиглэлийн төмөр байгуулалтанд одоо нийтдээ 200 мянган метр куб газар шарааны ажлыг хийж байна. Одоо төмөр замын бат бүтц ажлыг. Одоо энэ эхлэл хэсэг дээр манайх одоо дэлгэрэнгүй уртаараа 9.3 км буюу 807 мянган метр куб газар шарааны ажлыг 5 хоолооны хамт одоо энэ байгууллагын хамт хийж гүйцэтгэж чинь одоо ажлын явц бол 95% орцсон. За хэмнэл байгууллагын хувьд бол одоо 60% орцсон. Ажил ингээд дуусах шатанд явж байна. 6 сарын 10 гэхэд суур үтсэн ажил 100% дууснаа гэж өнөөдөр одоо 95% гүйцэтгэлтэй байна гэж. За хамгийн цаатлын хугацаа гэхэд 8 сарын 15 гэхэд дээд үтсэн ажил дууснаа гэж. Энэ бол одоо үнэхээр бахархгүй шүү дээ. Өнөөдөр цаг наргүй ажиллаж байна. Сэргээ албаа авчид. Өглөө 6 цагт босч байгаа юм байна. Орой 22 цагт ажил нь бууж байгаа юм байна. 3 ээжэл ээлжээр тасралтгүй ажиллаж байна. Энэ яг энэ хөдөлмөрийн фронт дээр яг энэ одоо энэ техникүүд энэ бүгдээрээ одоо манай цэргийн албаа гэж нар ажиллаж байна. Танаас хуула та бүхэн харж байгаа. Энэ бүх техникүүд дээр хурцаа цэргийн албаа гэж нар ажиллаж байна. Ханг бомб нэгцснээр төмөр замын үсэн нэмэгдэж байгаа ачаа барааны эргэлтийн 50% нэвтрэх боломжтой төдийгүй уулархан бүтээгдэхүүний тээвэрлэлтийн өртөг тоон тутам 8 Америк долллараар буурах юм а. За хамгийн гол нь Монгол улс экспортын шин гарцтай болох юм а. За 10 сартаа багтаагаад одоо төмөр замаар одоо 5-7 нүрсийг экспортлох юм одоо болцоо боломж бас бүрдэх юм. За энэ төмөр зам ашиглалтанд орсноро 5-7 одоо нүрсийг 20 сая тонн үрсийг одоо ханг мандлаар гаргах. А дээр нь одоо гэдэг нь босоо чиглэлийн төмөр замаар явж байгаа 5 сая очиг одоо энэ одоо ханг мандлын боотой одоо гадагш экспортлох юм болцоо боломж ус үрдэн. Ганц экспорт гэхээсээ илүү одоо гэдэг нь цаа талд нь одоо бүтэн Катард улсын томоохон хэмжээний төмөрлөгийн байхт одоо томоохон хот байж байгаа. Энэ хотоос одоо техник том төхөөрөмжийг одоо бас Монгол улс руу импорт оруулж ирэх. За барилгын дараамтлыг импорт оруулж ирэх гэдэг импортын бас одоо ачаа гэдэг одоо нэмэгдэх ийм одоо болцоо боломж бас байж байгаа. Зүүн Баян ханг чиглэлийн төмөр зам төслийг концессийн гэрээгээр Mongolian Transline компани болон Mongolian Translogistics компанитай байгуулсан. За тодорхойлбол тус компанид төмөр замыг 20 жил ашиглаж дараа нь төр хүлээлгэн өгөх гэрээтэй юм.